Унлаа гэж бүүж аваарэ, уруутлаа гэж битээ шандраарэ. Унаад байхаар босог чаг ирдгийм, уруутаад өнгөрхөөр өөдлөх чаг ирдгийм. Вайлаад байхаар инээх чаг ирдгийм, уурлаад байхаар баярлах чаг бас ирдгийм. Эрхэм та ядарч болно, ядаж болно, ядарсан ч байж, ядсан ч байж, яхал битий жалахуу байгаарэ. Жалахуурхаасаа илүүтэй нэнч, жадарч, буян битий хаяарэ. Амьдрал юм чинь өксөлттэй, өөдлөлттэй, уруутай, уруудалтай. Альва бүхний туулан гарч, алчиж жамаар гялалжиж явна уу, ар өмнө нь тоостой, гिचүү явна уу. Танаас л шалтгаалагдана.